За би их хурлын дараа асуулт асууя. Энэ бид нар өнгөрсөн парламент дээр их хурлын стратегийг баталсан. Цаашид бид нар энэ парламентын засаглалыг боловсруулах болгох, хууль тогтоох үйл ажиллагааг илүү төгөлдржүүлэх чиглэлээр бид олон зүйлүүдийн тусгалаа олсон байгаа. Тэгээ цаашид бид нар энэ дэгийн байнгын хороо гэдэг хороотой болох чиглэлээр цаашид таны энэ тэргүүлж байгаа парламентын үед Дэгийн байнгын хороотой болох энэ чиглэлээр ямар одоо төлөвлөгөө байна дараа? Хоёр хуулийн мэдээж хэрэг энэ бүрэн эрхийн хугацаанд хэрэгжиж амжихгүй байх. Ер нь бол спикер гэдэг тэр албан тушаал руу цаашид бидний үндсэн хуулийн өөрчлөлт, бусад хууль тогтоомжийн өөрчлөлтийн хүрээнд их хурлын дараагийн албан тушаалыг шилжүүлээ гэдэг зүйлийг одоо бид бас өмнөх парламент дээр ярьж исэн. Энэ нөгөө зөвлөлүүдийн засгаас ихтэй ардын хурлын тэргүүлэгчдийн дарга гэдэг Албан тушаал институт хэлбрээр манад энэ сүүлийн 30 жил парламентын байнгын үйл ажиллагаатай парламентын энэ хөгжлийн шатанд энэ чиглэл рүүгээ илүү хэлбэршлээ болоод ирсэн. Английн парламент энэ төрөйг та бид бүхэн бүгд мэдж байгаа. Энд бол спикер гэдэг нь зөвхөн хурал зохион байгуулж хурлын дэг сахиулах ийм чиглэл рүүгээ явдаг. Манад бол төрийн өндөрлөг институцийн төвшөнд үндсэн хууль болон бусад хууль тогтоомж зэрэг ингээ бэхжүүлээд ирцэн нэг юм зүйл байгаа. Энэ дээр цаашид таны өөрийн бодож байгаа бодол дэвшил юу байгаа вэ гэдэг хэлээ. Гуравт нь манай хууль тогтоох үйл ажиллагаа дэгийн тухай хуулиар энэ хуулиуд батлагдан гарах процесс байнгын хороодуудад өөр хоорондоо уялдаагүй яваад байгаа. Жишээлхэд Бүгдээрмт Солонгос улсын парламентод бүх хууль тогтоомжуудыг тухайн байнгын хороон өөрөө 1-2 дугаар хилцүүлгүүдийг хийгээд эцсийн хилцүүлгийг хууль зүйн байнгын хороогоор нь эцэлж хууль тогтоомжийн зөрчилтөө коллизийг арилгаад тэгэд чуулганы нэгдсэн уралдаанаар юм эцэлдэг юм дэгтэй мэлээ. Одоо бид нар ингээд энэ цааш парламент маш олон хууль тогтоомжууд батлах юм процесс үргэлжлэнэ. Хууль болгоныг дагаж зөрчлийн тухай хууль дагаж орж ирж байгаа. Хууль болгоны араас орж ирж байгаа хуулиудын дагсан хуулиуд болон зөрчлийн хуулиудын өөр хооронд зөрчил коллизууд үүсэж байгаа. Тэгэхээр бид нэр энэ хэдэн асуудлуудыг цааш нь шийдчихэж хууль тогтоох үйл ажиллагаа маань илүү боловсруулах болно гэдэг ийм зарчим дээр байгаа. Тэгэхээр энэ дээр та нэг өөрийнхөө байр суурийг саяны миний хэлсэн гурван зүйл дээр нэг байр суурийг хэлж өгөөч. Одоо бол Монгол Улсын Их Хурлын байнгын хорооны бүрэлдэхүүний тухай тогтоолын төслийн асуудлаар асуулт хариулт явуулж байна. Ер нь цаашдаа Улсын Их Хурлын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулж ёс зүйн дэд хороог ёс зүйн байнгын хороо болгох болон холбогдох өөрчлөлтийг хийх. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу Улсын Их Хурлын хяналт шалгалтын тухай хуулийг Хян шалгалтын төр хорооны эрх мэдлийг институтчлах асуудлыг хуульчлах заашгүй шаардлагатай үндсэн хуулийн үзэл санааны дагуу. За үүнтэй холбогдуулж Улсын Их Хурлын дэгийн тухай хуульд зах өөрчлөлт оруулах асуудлыг анхдаар чуулганаар чиглэлийг нь гарах ийм чиглэлийг гаргаж байгаа. За Улсын Их Хурлын даргын дэргэдэх зөвлөл өнөөдөр энэ байнгын хороодын дарганаар дэд дарганаар томилогдсоноор аль бийсээр байгуулагдана. За манай үндсэн хуулийн үзэл санаа бол үндсэн хуулийн хяналт тэнцлийг хэрэгжүүлэхдээ гурван эрх мэдлийн хяналт тэнцлийг хадгалахдаа уламжлалт төрийн тогтолцооны хэлбэрийг агуулж аль нэг институцэд хэд давуу байдал бий болохгүй тулд ингэж хуульчилсан үндсэн хуулийн протокол ёсоор харагддаг. Ийм учраас үндсэн хуулийнхаа үзэл санааны үрэндэл энэ Улсын Их Хурлын дарга ерөнхийлөгчийг оролдог үндсэн хуулийн заасан болон аюулгүй зөвлөлийн хуульчлалын хүрээндээ үндсэн хуулийнхаа хүрээнд энэ асуудал цааш хэлцэгдэж явна гэж ойлгож байна. За энэ ер нь парламентын шинэчлэлийн Улсын Их Хурлын стратеги төлөвлөгөө батлагдсан. За энийг хэрэгжүүлэх чиглэлээр цаашлаад парламентын өрөө төлөвлөгөөнөөс хуулаа шийдэх зүйлүүд их байгаа. Энийг одоо дараа дараагийн чуулгануудаар хэлцсэн ажлын хэсгүүд байгуулагдсан маар Улсын Их Хурлын тухай бол дэгийн тухай хуулиуд дээр
нээлтийн чуулган дээр хэлсэн. Таван багц ажлын хэсэг дотроо дэд ажлын хэсгүүдээр хууль болгондоо засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн тухай бол улсын хурлын тухай бол засгийн газрын тухай хууль, шүүхийн тухай хууль, үндэсний баялагын сангийн тухай хууль гэдэг энэ тодорхой нэр бүхий хуулиуд дээр ажлын хэсгүүд гишүүд идэвхтэй оролцох замаар энэ өөрчлөлтүүдийг зохицоор нь хэрэгжүүлнэ. За одоо сэрэмбэлийн даваа сүрэн хүч асуулсан байна.